2 сар орчимын өмнө Баян зүрх дүүрэгтээ газ дэлбэрсэн ноцтой осол гарсан. Хөдөлмөрийн аюулгүй байдал бусад төрлийн осол хэргийн дүгнэлт ерөнхий байдлаар 15 орчим хоногийн дараа тодорхой болдог. Харин энэ хэргийн тухайд нягтлах, шалгах, шинжээчдийн дүгнэлтийг бүрэн хавсаргах гээд цаг хугацаа баггүй зарцуулсан байна. Шадар сайдын өгсөн тайлбараар дүгнэлт 4-р сарын 1-нд гарахаар байна. Одоо хууль хяналтын байгууллага дээр хийж байгаа ажил төрийн байгууллагуудаа шалтгааллах хяналт шалгалтууд дууссан байна. Одоо хөндлөнгийн шинжээчдийн дүгнэлтийг хүлээж байна. Хэд хэдэн дүгнэлтүүд хүлээгдэж байна. Одоо нөгөө автомашин яг зориултын байгаад шаардлага ангасан байсан уу? За тэр орчинд одоо техникийн болон бусад ямар стандарт үзөрчөгдсөн гэдгийг мэрэгжлийн шинжээчд хөндлөнгөөс дүгнэлт гаргаж байгаа учраас энэ дүгнэлтүүд утгагүй гараад ингээд бэлэн болно. За байр орон сууцны одоо арматур бетон хийцийн бүх бат чанар ан цав гарсан, эсвэл уйрсан, галд уйрсан, зөөлрсөн нэг бол тэр байшин барилга ашиглагдах боломжтой юу үгүй юу гэдэг энэ шинжилгээ барилга утга байгуулалтын яамны мэрэгжлийн одоо хяналтын хэсгийнхэн мэрэгжлийн хүмүүстэй хамтраад хяналт шалгалтаа хийж дууссан. Одоо бас шинжилгээ ухааны технологийн их сургуулийн лабораторид тэр арматур бетоны болон бусад хийц одоо бүтээцийн шинжилгээг хийж одоо хийх ажлууд нь үргэлжлээд явж байна. А надад хамгийн сүүлд өнгөрсөн 7 хоногийн 5-р өдөр өгсөн мэдээлэлэр бол энэ 10 хоногийн дотор гарч бэлэн болно гэж байгаа. Ингээд энэ 4-р сарын 1-ний дотор бид 1-р сард мэдээлэл өгж ирснээр 1-ний дотор бүх дүгнэлтүүд гарч дуусна. Хөдөлмөр нийгэм хамгааллын яамнаас ажлын байрны аюулгүй ажиллагаа хангацсан уугүй юу гэдэг бас дүгнэлт ажлын хэсгүүд гараад ингээд бэлэн болсон байж байгаа. Ингээд нэгцэн дүгнэлтийг ойрын хугацаанд бид эцлээд бэлэн болсон даруй одоо олон нийтэд хэвлэл мэдээллийнхэнд нэг үрчлэн нээлттэй мэдээллийг өгнө. За энэ хооронд бол та бүхэн байна мэдж байгаа бас баггүй ажлуудыг засгийн газраас одоо шийдвэрлэж зохион байгуулж явж байгаа. Өөрөөр хэлэх юм бол тэр дэлбэлтэнд өртсөн 207-р байр буюу одоо 63 айлын орон сууцыг засварлах хөрөнгө мөнгийг бол нийслэлийн төсвөөс засгийн газрын төсвөөс гаргаад ингээд шийдвэрлэхэд бэлэн байж байгаа. Энэ дүгнэлт гарч ирээд хэрвээ засварлаж болноо гэвэл заслах ажлууд нь цаашаа хийгдэж явна. За болохгүй гэх юм бол дараагийн шийдэл нь ямар байх вэ гэдгийг тухайн цаг үед нь ярь шийдвэрлэх ёстой.